За та бүхэндээ хүүгийнхаа фигурны цуглуулгыг харуулъя. За энэ дээр ихэнхдээ Нарутотой холбоотой фигурны цуглуулга байгаа. За зарим нэгэн юу нь бол арай өөр байж магадгүй. Өөр төрлийн. Ихэнх нь бол Нарутотой холбоотой. Энэ одоо дээдлийн шар малгайтайг бол хамгийн сүүлд авсан байгаа. За хүү маань бол ихэнхдээ өөрөө худалдаж авах бас хүмүүс төрсөн өдөр баярлалын үеэр бэлгэлэх ийм байдлаар энэ зүйлүүдийг бол цуглуулсан байгаа. За. За. За байж байгаарай. Би тийшээгээ явчихад үзье.